Сайн байцгаана үзэгчдээ, нийгмийн хэлэлцүүлэг нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Тэгэхээр өнөөдрийнхөө нэвтрүүлгээр бид хүүхэд-мэдээллийн аюулгүй байдал гэсэн сэдвийн хүрээнд ярилцахаар эрхэм зочтой бас урьж ирүүлээд байгаа. Ингээ ирсэн зочтой танилцуулъя. Боловсрол, соёл, ухаан, спортын яамны төрийн нарийн бичгийн дарга Баяр сайхан. Гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын хүүхэд хөгжил хамгаалал газрын дарга Сэлэнгэ. За, хэвлийн хүрээлэнгийн захирал доктор Мөнх Мандах ирсэн байна. Харилцаа холбооны зохицуулах хорооны тон контентын зохицуулалт хариуцсан мэргэжилтэн Батболд. Цагдаагийн ерөнхий газрын хүүхдийг гэмтэргээс өршин сэргийлэх тасгийн дарга цагдаагийн хошууч Будзаа нар ирсэн байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За тэгэхээр бидний ирээдүйн болсон хүүхдүүдийн талаар бас ярих гэж байгаа нь бол их чухал гэж бодож байна. Тэр дундаа бол мэдээллийн аюулгүй байдал гэдэг бол аюулын харанга татчаад байгаа энэ цаг үед бол мэрэгжлийн та бүхнийг одоо бас телевизийнхаа хойморч залаад үзэгчтэй бас үнэтэй мэдээлэл өгнө гэдэгт бас итгэлтэй байна. Тэгэхээр би хамгийн ихний асуултыг бүгдээрэнд чинь тавья гэж бодож байна. Тэр нь юу гэхээр ер нь энэ мэдээллийн аюулгүй байдал гэдэг зүйл бий болсноороо тэр нь одоо магадгүй хүүхдэд очиж тусгалаа олсноороо хүүхдэд гарах сөрөг үр дагавар нь хүүхдэд одоо ирээдүйд цаашд нь гарах эсвэл одоо яг энэ цаг үед гарах тэр сөрөг үр дагаврууд нь юу вэ гэж та бүхэн үзэж байна. За Будзаанаас эхлэв. За бид яг өдөрт ингээд нэг авсан мэдээлэл ч юм уу төгссөн мэдлэг боловсрол ч юм уу авсан мэдлэгээрээ мэдээллээр яг амьдралын өдөр тутмын үйл ажиллагаа зохицуулж явж байна л та. Тэгэл хин сайн мэдээлэл мэдлэгтэй байна. Арай илүү зүйл хүрдэг ч юм уу ийм л зүйл. Тэгэхээр яг одоо Монгол улсад яг хүүхдэд яг тохируулсан мэдээллийн сүлжээ, сайт гэдэг зүйл байхгүй. Ерөнхийдөө бүгдээр нэг л торон дээр явж байгаа. Нэг л торон дээр нэг л завин дээр мэдээлэл сууж байна гэсэн. Тэр хүүхдүүд нэмэх 18 контент үзэж байна. Худал үнэ мэддэг янз бүрийн мэдээлэл үзэж байна. Үүнээсээ болоод гэмт хэрэг үлдэх сэдлийг авч байна. Хүүхдийн хөгжил, хүмүүжил, боловсрол, төлөвшөлд сөргөөр нөлөөлж байгаа ийм зүйл байна. Хүүхдүүд өөрсдөө эндээс ямар нэгэн байдлаар гэмт хэргийн сэдлийг авч идэг. Тэгээ эргээд тэр одоо үйлдэл амьдрал дээр туршиж үздэг ийм одоо зүйлүүд ямар нэгэн байдлаар гэмт хэргийн одоо мэдээлэл дээр шалтгаан төсдөр харагддаг. Тэр үүнийг бид нар мэдээлэл дээр эцэг эхчүүд болон багш уумуужуулагчд одоо бид нэлээдгүй анхаарах юм шаардлагатай. Тэгэхээр хүүхд хамгааллын хууль гэдэг байгаа л да. Энэ хуулийн дээр бол хүүхд бол 5 төрөлд хамгаалагдана гэж заасан. Гэр бүлийн орчин, боловсролын орчин, эрүүл мэндийн орчин, олон нийтийн арга хэмжээ, хэвлэл мэдээлэл, цахим орчинд. Цахим орчин хэвлэл мэдээлэлд бид яаж хамгаалах вэ? За энийг хэдүүлээ өргөжлүүлээ яриа те. Тэгэхээр Сэлэнгэ танад бол хүүхдийн дуудлагын утас байдаг. Тэгэхээр би илүү Сэлэнгээс бодит ийм кейс дээр гэж ярьдаг да тийм ээ тулгуурлаад бас гарах үрийн дагаврын талаар ярих байхаа гэж бодож байна. Тэгэхээр яг өнөөдрийн асуудлыг яагаад бид нар ярьж байгаа вэ гэхээр нийт одоо ялангуяа өсвөр насны хүүхдүүдийн 92.2% нь өнөөдөр захим орчин тэр дундаа фэйсбүүкт орчинд бол өнөөдөр бас байна гэдэг судалгаа байгаа. Тэгэхээр ийм учраас бас энэ хүүхдүүдийн эрсдэл нөхцөл байдлын талаар судалгаа хийсэн. Энэ дээр бол 3 төрлийн зүйлийг бол онцолж байгаа юм. Нэг нь бол тухайн захим орчинд хүүхэд агуулгын эрсдэлтэй бол толгорж байна гэж байгаа. Хоёрдугаарт нь болохоор тэр хүүхэд бол үйлдлийн эрсдэлтэй тулгарч байгаа. Гуравдугаарт нь болохоор харилцааны эрсдэл гэдэг. Энэ 3 эрсдэл зүйл бол тэр хүүхдийн хүмүүжил, төлөвшөл, ирээдүйн амьдралдаа хандах хандлага маш олон зүйлтэй холбоотой. Би зүгээр нэг жишээ кейсийг ярил л да. Жишээ нь одоо дөнгөж хоёрхан одоо настай хүүхдээ одоо өдөржингөө бараг одоо гар ус үзүүлдэг ээжүүдийн тухай. Тэр хүүхэд нь одоо бараг гар ус унтдаггүй бол унтдаггүй. Тэгэхээр энэ бол юу гэж юм гэхээр бараг унтаад гар ус босоод гар ус. Ингээд нөгөө хүүхдийн дуртай тоглоомын одоо Google-ийг нь үзүүлсэн тохиол тэр хүүхэд тайвширдаг. Тэгээ энэ бол жишээ 2018 онд донтолтой холбоотой 50 дуудлага хүүхдийн тусламжийн 108-д ирсэн. За захим орчинтой холбоотой мэдээлэл бол жилээс жилд бол өсөж байгаа. 2018 онд бол 229 дуудлага захим дарамттай холбоотой ирж байгаа. Тэгэхээр хүүхдүүд өнөөдөр яг үнэндээ гинэн ямар нэгэн байдлаар цайлган энэ байдлаар бол хүүхэд гэдэг бол онцлогоо субъект шүү дээ. Тийм учраас захим орчинд байж байгаа бүх хүмүүсийг магадгүй найз шигээ эсвэл сайн хүн гэдгийг нь одоо магадгүй сайн муугийн ялахгүйгээр түүнтэй мэдээлэлээ хуваалцдаг. Зарим тохиолдолд нууц зүйлээ ярьдаг. Энэ зүйл нь өөрөө хүүхдийг эсэлт оруулах маш том одоо шалтгаан болж байгаа гэдгийг энэ ташранд бол хариуцлагатайгаас хэлмээр байгаа юм. За Батболд энэ дээр нэмэхүү ер нь сүүлийн үед бол яг хүүхэд цахим орчиндох хэрэглэгч болж байгаа тоо эрс өсөж байгаа эдгээр хандлага байна уу? Тэгээд тэрнээсээ болоод бас гарч байгаа сөрөг үр дагаврууд бас бүртгэгддэг, мэдэгддэг баг те. Нийт сурагчдын минь 92% цахим орчинд ялангуяа фэйсбүүкийн хаягтай. Ер нь бол ерөнхийдөө фэйсбүүк цахим орчинд дэх одоо мэдээллээс те аливаа төрлийн мэдээлэлээс хүүхдийг хамгаалахад бол хоёр үндсэн тэмцэх зам байгаа юм л да. Нэгдүгээрт бол хүүхдэд хүрж байгаа мэдээлэлдээ бид нар насны ангил ч юм уу эсвэл одоо садарсан мон ч юм уу те
алаан килан хүчирхийллийг үзүүлсэн контентийг бид нар захин орчин, өргөн нэвтрүүлгийн орчноос бол аль болох авч явах хэрэгтэй, аль болох хурдан авах тогтолцоог нь бий болгох хэрэгтэй, хуулийн ресурсыг бий болгох хэрэгтэй. Хоёрдугаарт бол тухайн хүүхдүүдийг захин орчинд эрхэн өөртөө зүй зохистой оролцож чадах вэ гэдгийг бол мэдээллийг бол олгох зайлшгүй шаардлагатай. Энэ бол сургалт, семинар, бусад одоо төрлийн байгууллагуудын үйл ажиллагаар олгогдно. Захин орчин дэх тэр хүүхдэд сөрөг мэдээллийг бол эрхэн буулгах вэ гэдэг нь бол өөртөө бол Монгол улсын өөрсдийнх нь бол хуулийн байгууллагуудын, холбоо төрхийн байгууллагуудын хамтын ажиллагаа, захин орчны хурдан ажиллагаа тогтолцоол бий болох хэрэгтэй. За мөн хүнд зөвхөн санал. Яг ер нь зөвхөн захин орчин гэхээсээ илүү бүх төрлийн мэдээллийн их үүсвэрээс хүүхдэд хүрч байгаа бүх төрлийн агуулгын тухай бид нар ярилцах хэрэгтэй байна л да. Тэгэхээр нийтдээ ерөнхийдөө уламжлалт хэвлэл мэдээллийн хэрэгсэл буюу одоо бидний ярьж заншсан сонин сэтгүүл, телевиз, за тэгээд мэдээж ирэх сүүлийн үед улам бүр хүчээ авч байгаа захин интернетийн орчноос одоо хүүхдүүдэд хүрч байгаа тэр мэдээлэл болгон хүүхдүүдэд яагаад ер нь аюултайгаа ямар үр дагавартай байгаа юм гэдэг асуултанд хариулвал ерөнхийдөө нэг талаар бол эрсдэлтэй мэдээлэл. Тэр нь эрсдлийн мэдээлэл юу орж байгаа вэ гэхээр садар самуу одоо гэмт хэрэг хүчирхийлэл, за дээрээс нь зар сурталчилгаа ордог. Эдгээр мэдээллийг хүүхдүүд ялгаж мэддэггүй тэр болгон одоо бодит мэдээллээс заагалж чаддгүй учраас даган дуурайх эсвэл одоо өөрсдөө бодит мэдээлэл гэж хүлээж авах. Дээрээс нь одоо жишээлбэл хүчирхийлэл телевизээр гарч байгаа, интернетээс хүлээн авч байгаа тэр бүр хэл хүүхдүүдийн одоо бага насны хүүхдүүдийн хүүхэлдэйн нэвтрүүлгээс, хүүхэлдэйн киноноос хүлээж авч байгаа тэр хүчирхийллийг хүүхэд байнга үзснээрээ хүчирхийлэл гэдэг бол энгийн зүйл, байдаг л зүйл. Би болохгүй бол дургуугаа өрөх юм бол булаагаа давна, цохиод давна. Асуудлыг ингэж шийдвэрлэдэг хандлага бий болдог гэсэн судалгаа бас байдаг. Тэгэхээр зүгээр бид нар өнөөдөр захин орчим, захин аюулгүй байдал, захин гэмт хэрэг гэж маш их ярьж байгаа боловч үнэн чанартаа зөвхөн интернет биш, зөвхөн тоглоом биш, зөвхөн тэр компьютераас харж байгаа тэр видео янз бүрийн кинонууд биш, ерөөсөө бүх төрлийн их сурвалжаас хүүхдэд хүрч байгаа тэр мэдээллийг хүүхэд өөрөө зохистой хэрэгжилж чаддаг, ялгаж салгадаг байх л тэр хамгийн гол хамгаалалтын тухай ярьж байгаа гэж би ойлгож байгаа л да. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар захин аюулгүй байдал гэхээс илүү ерөөсөө мэдээллийн аюулгүй байдал, мэдээллийн боловсролын тухай ярих хэрэгтэй. Тэгэхээр өнөөдрийн сэдв ч гэсэн хүүхэд мэдээллийн аюулгүй байдал гэсэн сэдвийн өрөөнд ярьж байгаа. Тэгэхээр төрийн нарийн яг энэ дээр бас бидний ярьж байгаа сэдв дээр бас ямар санал бодолтой байна? За орой минь төргий. Өнөөдрийн бидний ярьж байгаа сэдвийг ганцхан манай улс яриаггүй. Энийг бол дэлхийн нийтийн бүх улс орон энэ одоо сэдвийг маш халуун сэдв болгож санаа зовж ярьцгааж байна. Яагаад гэвэл хүн төрөлхтөө өнөөдөр маш өөр одоо цаг үед бид нар амьдарч байгаа. Өнөөдөр биднийг одоо яг ингээд яриа сууж байгаа 1 минутын хооронд одоо интернет орчинд юу болж ийнө гэхээр бид нар асар хурдтай одоо мэдээллийн солилцоон донд амьдарч ийн гэдгийг би зөвхөн хэдхэн тоо баримтаар сонирхуулах журмаар хэлье. 1 минутанд 4.3 сая видеог хүмүүс үзэж байна, тийм ээ. 187 сая имэйл явж байна. 3.7 сая хүн Google-ээр хайлт хийж байна. 973 мянган хүн Facebook-т орж байна гэх мэт. Ингээд 1 минутанд жишээлбэл интернет хэрэглээ одоо ямар түвшинд байна, хүн төрөлхтөн хоорондоо ямар хурдтай мэдээлэл солилцож байна. Гэтэл томчууд бид нар өнөөдөр мэдээллийг зөв үү буруу юу? Энэнийг одоо аль нь бид нар ач холбогдолтой авах уу, авахгүй юу, цагаа өрөх үү, өрөхгүй юу гэдгийг томчууд бараг ялгаж чадахгүй болцсон ийм одоо төөрөлдсөн ийм цаг үед байхад хүүхдүүд маань нөө жинхэнэ яг төлөвшөх насандаа урж байгаа хүүхдүүд маань энийг өнөөдөр ялгаж чадахгүй. Яг харсан түрүү мөнх мандах захирлын хэлж байгаагаар зар сурчлагаанд шууд итгэдэг, харсан мэдээлэлээ шууд итгэдэг. Хин нэгэн одоо өөрийнх нь хүндэлж явдаг жүжигчний хэлж байгаа үг хэллэг, түүний ааш, авир юм уу эсвэл кино одоо гарч байгаа жүжиг юу эдийн одоо дууны үг тийм ээ. Энэ болгоноос хүүхдийг буруу тийш нь одоо төлөвшүүлэх ийм сөрөг нөлөө гараад байна гэдгийг бид бүгдээрээ одоо яг мэдж байгаа. Бид нар бүгдээрээ ойлгож байгаа. Тийм учраас өнөөдөр хэвлэл мэдээллээр болон захин орчноос хүүхдүүдээ сөрөг нөлөөнөөс хамгаалахын тулд одоо хүүхдийн өмнө үүрэг хүлээсэн төрийн болон төрийн бус байгууллагууд санамж жижигтнийг гарын үсэг зурсан. Энийг бол одоо түүхэн ийм
үйл явц боллоо гэж үзэхээс өөр ямар ч аргагүй. Яагаад гэвэл өнөөдөр Монгол улс бол хүн амынхаа тоотой харьцуулах юм бол нэг хүнд ноогдох хэвлэл мэдээллийн хэрэгслээрээ бол нэлээ одоо дэлхийд бол тэргүүлэх зэрэгт бол очих байх гэж бодож байна. Тэгэхээр одоо харилцаа холбооны зохицуулах хорооноос бол бас төлөөлөл оролцож байна. Өнөөдөр хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, гэр бүл хүүхд залуучдын газар мөн одоо харилцаа холбооны зохицуулахороо мэдээлэл харилцаа холбоо технологийн газар, Монголын телевизүүдийн холбоо, Монголын хэвлэлийн зөвлөл ингээ боловсрол сошиалга спортын яамны одоо гаргасан энэ санаачлаг уриалгыг дэмжиж хүүхдээ одоо мэдээллийн сөрөг нөлөөнөөс хамгаалах энэ санамж жүжиг бид нар 3 сарын 15-ны хүүхд хэрэглэгчдээр байгууллаа. Ер нь бол энэ санамж жүжиг байгуулна гэдэг бол нэг талаараа бол хууль эрх зүйн орчин бүрдүүлэх гэж бид ярьдаг тийм ээ. Тэгэхээр альва юмд бол зөвхөн төрийн байгууллага гэдэг юм уу, мэргэжлийн хэдэн байгууллагын үүрэг олцоо гэхээсээ илүү иргэд эцэг их олон нийтийн оролцоо, хамтын ажиллагаа хамгийн чухлаа гэдгийг бол энэ цаг үед бол бүхэл салбарт ярьж байгаа. Тэр дундаа бидний өнөөдөр яриад байгаа энэ хүүхэд мэдээллийн одоо аюулгүй байдлыг яаж одоо сахих вэ? Энийг яаж одоо бууруулах вэ гэвэл мэдээж хамгийн түрүүнд эцэг их тэр гэр бүлийн орчинд л энэ одоо төрлийн мэдээлэлтэй, мэдлэгтэй томчууд нь болсон байх шаардлагатай гэж бодод байна. Тэгэхээр би Батболдоос түрүүн ярьж исэн яаж ялгах уу? Тэр олон нийт тэр хүүхдэд аюултай гэдгийг хэн хамгийн түрүүнд ойлгуулах бас боломжтой байдгийг танаа одоо хорооны зүгээс бас энэ чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа тэр нь одоо эцэг эхчүүд аваад хэрэгжүүлчих боломжтой тэр арга хэрэгслүүд нь юу вэ жишээлбэл? Яг харилцаа холбооны зохицуулах хорооны хувьд бол хоёр төвшөнд ярина л да. Нэг нь бол өргөн нэвтрүүлэг, нөгөөх нь цахим орчны асуудал байна. Тэгэхдээ яг өргөн нэвтрүүлгийн орчинд бол бид нар 2016 онд бол өргөн нэвтрүүлгийн мэдээлэл таних тэмдэг хүүхдийн таних тэмдэглэлийн стандартыг баталж гаргасан Монгол улсын стандарт. Тэгэхээр бол МҮОНРТ-ийн телевизүүд суугууд бол явж байгаа. Мөн 18 онд болохоор зэрэг өргөн нэвтрүүлгийн юугаар одоо хүүхд хамгааллын хэрхэн явах гэдэг зөвлөмжийг гаргаад хорооны улаага бүх телевизүүд суугуудад хүргүүлээ тэр дагуу ажиллаад хамтраад явж байгаа зөвлөмж гаргаад. Энэ тэгэхээр нөгөө хоногшуулах, нүдэнд нь дасгах гэдэг юм айгуу чухал байдаг шүү дээ. Та тэр лого тэр харагдах байдлын стандартыг боловсруулсан гэж тэрийг ер нь хэрэгжилт нь энэ өргөн нэвтрүүлгийн байгууллагууд ер нь хэр хийж чадж байна? Яг одоо Монгол улсад бол өргөн нэвтрүүлгийн тухай хууль байхгүй. Нэгдүгээр хоёрдугаар агуулга технологитой авах газар байхгүй. Тийм ээ. Хэвлэл хэрэгжлийн тухай хуулийн дагуу. Тэгэхээр зэрэг редакцууд бол телевизийн сувгийн редакцууд өөрсдөө бол тэр таних тэмдэглэгийг бол өөрсдөө хэрэглэнэ. Ягаад гэвэл өөрсдөө тогтоогоод энэ бол 13 нас, энэ бол 15 нас тэмдэглэл тавиад өөрсдөө явж байгаа. Цахим орчны хувьд бол харилцаа холбооны зохицуулах хорооноос бол тодорхой эрх хүхийн албан байгууллагын шийдвэрийн дагуу хэрвээ ямар нэгэн одоо хүүхдэд ордог хүнтэй туйл зөрчсөн асуудал бол вебсайтын Монгол Улсын хандах хандлтын хязгаарлах хөтөл технологийн арга хэмжээг авдаг. Мэдээж одоо бол бүүн болоод байгаа нийгмийн сүлжээ, Facebook, Instagram, YouTube гэх мэт нийгмийн сүлжээ компаниудаа хамтарч ажиллахаар бид нар бол оролцсороод Facebook компанитай бол 2018-аас холбоотойгоо ажиллаад эхэлсэн. Одоо энэ 19 онд бол Green Channel буюу ногоон суугааны нэгэн шашаал хамтраад ажиллах боломж өрн байгаа. Яг хуу гэрийн орчинд бол эцэгчүүд бол гар утас эсвэл аль нэг төхөөрөмж дээр интернет орж байгаа төхөөрөмж дээр бол өөрийн бол хэрэглэгчийн шүүлтэр програмыг бол одоо англи хэлээр бол үнэтэй өнгөө төрлөөрөөр байгаа л да. Тэрийг татаж суулгаад 3 төрлөөр бол хязгаарлалт хийх боломжтой. Нэгдүгürt бол доменер, хоёрдугаарт бол түлхүүрийг ашиглана. Гуравд бол интернет орох цагийг бол тэргээ тодорхойлж болдог. Тэгэхээр зэрэг эцэгчүүд ядаж тэрийг хэрэглэх хэрэгтэй. Мөн интернет авч байгаа компаниасаа нэмэх 18-ыг интернетийг шүүдэг шүүлтүртэй интернетийг авахыг бол харилцаа холбооны зохицуулах хорооны нэг интернет үйлчлэг хэрэглэгчид тусгай зөвшөөрлийн нөхцөл шаардлага дээр нь тавиад өгсөн байдаг. Тэгэхээр зэрэг авах хэрэгтэй гэсэн интернет үйлчлэг хэрэглэгчдэд шаардлага тавиад нэмэх 18-тай шүүлтүртэй танах өргөн боломжтой. Энэ мэдээллийн аюулгүй байдал илүү их ингэж хурдцтайгаар өргөнд тархснараа магадгүй би зүгээр эргэн үеийнхээ хувьд л илүүтэй энэ сошиал ертөнцийг ашиглаад хүчирхийллийн төрлийн гэмт хэрэг тэр дундаа хүчиндэх гэмт хэрэг нэмэгдэх бас энэ нөгөө сэтэл гэдэг юм уу тэр хөрш шороо энэ сошиал ертөнцид бий болоод одоо танилцаал тий нэлээд хугацаанд харьцаал ихтгэл үнэмшлийн олж аваад тэгээд нэг болцдог анхныхаа болзоон дээр хүчиндүүлсэн ч юм уу юм тохиолдлууд нэлээд гараад байгаа шүү дээ. Тэгэж хараад байгаа юм. Миний зүгээр харсан зөв үү? Ер нь ямар төрлийн гэмт хэрэг магадгүй энэ бидний мэдээллийн аюулгүй байдлыг илүү одоо анхаараагүйгээс болж бас гарах хандлага байна. За 2011 онд гэдэг чинь Монгол улсад
нийт бол цахим гэмтрийг бүртгэж байгаагүй л дээ, мэдээллийн аюулгүй байдлын эсрэг гэмтрийг. За 12 онд их нийт усын хэмжээд ихлэ 14 гэмтрийг бүртгэж байлаа л дээ жилийн хугацаанд. Одоо 2018 оны байдлаар 650 гэмтрийг бүртгэгдсэн байх шиг. Тэгэхээр нэг 50-60 дахин одоо энэ төрлийн гэмтрийг өссөн байх үзүүлэлттэй. Тэгэхээр ямар гэмтрийг бол гүтгэх одоо картны онлайн худалдаа гүтгэх, доромждох, мөндө садар самуун сурталчлах тий 16 настай охин 15 настайгаас эхлээд 16 нас хүртлээр нэг одоо залуутай чатлсан одоо тэр нь бол насанд хүрсэн хүн байсан, 30 настай хүн байсан. Тэгээд уулзаад хүчинд дүүсэн байх шиг. Тэгэхээр одоо цагдаагийн байгууллагад яг ийм гомдол ирж байгаа юм л да. Тэгэхээр эцэг эхчүүдийг хүүхдээ хинтээ нөхөрлж байна вэ гэдэг асуудлууд асар чухал байна. Одоо жишээлбэл та 14 настай охиноо гудамжинд хөтлөө явж гэж бодъё л да тий. Ээж аав нь тий. Тэгэхэд нэг танихгүй хүн ирээд таны охинтой танилцъя, хөөхөө охин байна, уулзъя гэдэг мессеж одоо ямар нэгэн асуулга тавил та яг хуу цагдаагийн байгууллага хандан тийм үү? Энэ миний охиныг садар самуун дуруу татлаа инглиш хэлээ шууд аргамж авах. Тэгэхэд цахим сүлжээнд ямар нэгэн байл энэ бол хараа хяналтгүй явж байгаа. Одоо ерөнхий улс хурлын хүүхдийн сургуулийн сурагч их нэг цахим сүлжээний 200 орчим найзтай л байх боломжтой. Тэгэхэд 2, 3,000, 4,000, 5,000 найзтай бай. Тэнд таны танихгүй хүмүүс таны хүүхдийг хүмүүжүүлж ямар нэгэн байдлаар сөрөг контент мессеж өгж ингэж явж байгаа. Энэ дээр л эцэг эхчүүд мань нилээдгүй хяналт тавьж хамтран ажиллах юм шаардлагатай байна. Олон улсын хэмжээнд яг манай уцаанд дарга хэлж байгаагаар Америк нэгдсэн улс жишээ нь эцэг эхчүүд нь яг энэ захим орчинд одоо хүүхдийн хяналтыг бүрдүүлэхийн тулд эцэг эхчүүд нь нэгдсэн нэг групптэйгээр нийлээд тэгээ яг хүүхдтэй ингээд адилхан түвшний одоо нэг найз болоод одоо тэр хүүхдийн мэдээллийн контент нь юу ээж байна, хүүхд ямар зүйлийг сонирхож чинь гэдэг чиглэлээр нь бүр хүүхдтэйгээ өөрсдөө бүр найз болоод тэгэхээр тэр нь эцэг их гэдэг нь мэддэхгүйгээр ингэж явдаг ийм дуршлаг байдаг талаар сая бид нар Америк нэгдсэн улсын бас төлөвч хэрэг ярьж байсан. Хоёрдугаар зүйл нь захим орчинтой холбоотой хууль эрх зүйн орчин үнэхээр бас цааш өвлөгдөж байгаа. Өнөөдөр хүүхд хамгааллын тухай хуулийн 8 дугаар зүйл заасан хэвлэл мэдээлэл захим орчинд хүүхд хамгааллын асуудлын 6 зүйл л байна. Тэгээ энэ 6 зүйлүүрээ сая манай одоо яг энэ харилцаа төсөөлөл хорон хөндөж байгаагаар тэр одоо интернет үйлчлэгээ хэрэгжиж байгаа аж ахуйн нэгж байгууллага танад одоо ямар нэг үйлчлэгээ тавихтаа 18 наснд хүрсэн хүн байна уу заавал асуух хэрэгтэй. Тэр хууль хэлэх дээр заавал гэдэг байгаа юм. Хэрвээ асуугаагүй бол тэр өөрөө зөрчил гэж үзэж байна. Тийм учраас нэгдүгürt энийг хуулийн өршөлттэй холбоотой асуудал энийг нэгдүгürt би онцолж бас энд хэлье гэж бодлоо. Хоёрдугаар асуудал нь бас нэг санаа зовж байгаа асуудал нь хүүхдүүдийнхээ эсрэг одоо онлайн орчинд хүүхдүүдийнхээ нэр хүндийг гутаах ямар нэгэн байдлаар одоо тэдэн лайктаа тгий шүү гэдэг ч юм уу сонцон авах эсвэл ямар нэгэн байдлаар найзынхаа тэр зургийг интернет орчинд тавих асуудал бол байгаа. Тэгээ энэ нь бол хуулийн зохицуулалтаар бас байгаа л да. 18 насны төрөйг хүүхд хэрвээ бус хүүхдүүдийн нэр төрийг гутаах эсвэл ямар нэгэн гэмтэрг үйлдсэн эсэх эсвэл зөрчлүүлсэн талаар мэдээлэл тавих юм бол эцэг их хариуцлага болно. Тэгэхээр ийм байдлаар нөгөө мэдээж хууль эрх зүйн хүрээнд бол ийм явж байна. Гэхдээ би зөвхөн нэг зүйлийг хэлэхэд жишээ нь өдөрт хүүхдтэй хэдэн минут захим орчинд байх ёстой вэ гэдэг дээр гэр бүлийн түвшинээр ярьж ойлголц төрмөр байгаа юм. Таны хүүхэд одоо шин 18 наснд хүртлээ за бага наснд бол өдөрт ерөөсө 30 минут л зурагт ч юм уу гар утсын хэрэглээ байх ёстой гэж судлаачид үтсэн байна шүү дээ. Энэс илүү байх юм бол харааны одоо холын хараан мууднаа. Энэс илүү байх юм бол таргалалт төрөл үүснэ. Энэс илүү байх юм бол сэтгхүүд нь нөлөөлнө гэдэг зүйлийг хүртэл судлаачд гаргаад ирчихсэн. Тийм учраас энийг эцэг эхчүүд маань одоо чинь 18 наснд хүрсэн за бүр 17 доо хүүхэд шөнийн 3 цаг хүртэл фэйсбүүкт ороод өглөө 8 цагт хичээлдээ явж байгаа хүүхэд хичээлээ чинь яаж ойлгох вэ? Тийм учраас би бас босроос соёл шинжилгээ спортын яамд бас хүүхдүүдийнх нь бас барилснаа илэрхийлэх нь зүйтэй байна. Яагаад гэвэл босрлын салбарт өнөөдөр хүүхд хамгааллын бодлого маань гарчихсан. Нэгдүгээр маш чухал одоо энэ ойлголт гарсан бас баяртай. Нөгөө талаас сая одоо ярьж байгаа энэ санамж жижигхэн хүрээнд хүүхдэд өгж байгаа мэдээллийг хэвлэл мэдээллийн байгууллагууд зөвхөн захим орчин биш те хэвлэл мэдээллийн байгууллагууд радио телевизийнх нь зар сурталчилгаа явуулахтаа хүртэл анхаарах ёстой. Яг л ирээдүйд Монголын хүүхдүүд ямар хүн болох вэ гэдгийг том хүн харж байгаа томчууд нүдээр харж байгаа нүдээр биш хүүхдийн нүдээр харах юм бол хүүхдэд ээлтэй тэр одоо үйлчлэгээ явал хэвлэл мэдээллийн салбар бий болоход бол том үүрэг болно гэж үтгэн харж байгаа. Тэгэхээр мөнх мандах захирал яг энэ санамж жижиг байгуулахын юунд оролцооны хувьд бас яг энэ санамж жижигийн мөн чанар тийм ээ ер нь цаашид хэвлэл мэдээллийн байгууллага энэ санамж жижигийн дагуу юу гол эрхэм зарчмаа болгож явах ёстой ямар үүрэг бас хүлээж байгаа энэ талаар бас тодорхой мэдээлэл өгөөч. Ерөнхийдөө зөвхөн хүүхэд хамгаал төдийгүй ерөөсөө иргэдэд хэвлэл мэдээллийн боловсрол олгоход хэвлэл мэдээллийн байгууллагууд өөрсдөө маш чухал үүрэг оролцоотой байх ёстой. Энэ талаар асуусан нь маш их баярлж байна. Яагаад тэгэхээр хэвлэл мэдээллийнхэн өөрсдөө бол мэдээлэл түгээх үүрэгтэй гэдгийг бол маш сайн ойлгодог.
эргээд тэр мэдээллийн тухай иргэдэд одоо зөв ойлголт, мэдлэг, боловсрол олгох ёстой гэдэг энэ асуудал болохоор тэр болгон яригадаад байдгүй. Өнөөдөр бид нар гинт хүүхдүүдийг хамгаалах тухай ярьж лээ л дээ. Хүүхдүүдийг хамгаалахын тулд тодорхой хэмжээний фильтр ашиглах, шошигнах, одоо хууль эрх зүйн зохицуулалт, хязгаарлалт хийх, цагийн хязгаарлалт хийх өөр юу гэдэг иймэрхүү асуудлыг ярьж байгаа боловч яг үүндээ энэ мэдээллийн аюулгүй байдал гэдэг нь хамаагүй илүү өргөн цар хүрээтэй асуудал. Зөвхөн нэг одоо энэ хуурамч мэдээлэл, энэ жинхэнэ мэдээлэл, энэ хүүхдэд аюултай, энэ хүүхдэд аюулгүй гэдэг ийм ангиллаар одоо хизээч одоо зохицуулах аюулгүй байдлыг хангах боломжгүй. Хамгийн наад зах нь гэхэд бид нар өнөөдөр гэмт хэрэг ярьж байгаа боловч жишээлбэл эрүүл мэндийн асуудал яах юм. Хүүхдүүд өөрсдийнхөө одоо тэр хэрэгцээтэй эрүүл хооллолтойхон тухай мэдээллийг хамгийн түрүүнд ээжээсээ юм уу ааваасаа багшаасаа гэхээсээ илүү фэйсбүүкээс юм найз нөхдөс авч тэр болгоныг ялгаж мэдж байгаа мөн гэх юм маш их цогц ойлголт учраас мэдээлэл болгоны цаана тодорхой хэмжээний ашиг сонирхол байдаг, тодорхой хэмжээний зорилго байдаг, тэрийг захиалж идэх хүмүүс байдаг. Эсвэл тэрний цаана өөр ардуу одоо даалт мессеж өгж байгаа утга санаа байдаг. Тэр болгоныг ялгаж ойлгох шаардлагатай учраас хэвлэл мэдээллийнхэн энийг хамгийн сайн хийж чадах хүмүүс. Өөрөөр хэлбэл нийтлэл нэвтрүүлгийнхээ бодлогоор дамжуулаад ялангуяа хүүхдүүдэд зориулсан мэдээлэл гэж юу юм, мэдээллийг хэн бэлтгэдэг, яагаад бэлтгэдэг, ямар төрлийн мэдээллүүд байдаг. Юу нь хориотой, юу нь хориотой, яагаад би ямар өнцгөөс энийг харах юм бол би өөртөө одоо зөв ашиглаж боломжийг ашиглах, өөрийнхөө эрсдлээс хамгаалах уу гэдэг тэр мэдлэг ойлголтыг өгдөг тодорхой хэмжээний нийтлийн бодлого өнөөдөр үнэхээр өгүүлэгдэж байгаа. Тэгэхээр энэ санууд бичигт хэвлэл мэдээллийн салбарынхан илүү одоо түлхүү оролцох үүрэг хариуцлага ухамсарлаад энэ санамж бичигт нэгдсэн гэж ойлгож байгаа учраас яг энэ эндэр дээрээс бас бусад хэвлэл мэдээллийн салбарынханд хэлмээр байна л та. Хэвлэл мэдээллийн одоо суур боловсролыг олгох хамгийн чухал үүрэгтэй бөгөөд боломжтой хүмүүсийн сэтгүүлчид хэвлэл мэдээлэл. Тэглээ яах вэ? За бид нар өнөөдөр энд хоёр зүйлийг ярьж байна л да. Нэг нь цахим орчинд яаж хүүхдээ мэдээллээс хамгаалах юм. Нөгөөх нь хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр явж байгаа контентуудаас хүүхдүүдэд яаж хамгаалах юм бэ? Тэгэхээр бидний санамж жиг бол хэвлэл мэдээллийн хэрэгслээр одоо явж байгаа контентуудаа бүгдээр анзаарья. Эндээ хүүхдүүдэд сөрөг нөлөө үзүүлэх контент явуулахгүй бай гэдэг дээр санамж зурсан. Жишээлбэл 18 оноос ерөнхий боловсролын сургуульд 4-р ангиас 12-р анги хүртэл эрүүл мэндийн хичээлийг тусгай бүр бие даасан хөтөлбөр болгож оруулж байгаа. Одоо ингээд эцэг эхчүүд хүүхдүүдээсээ асуух юм бол ерөөсө 4-р ангид, 5-р ангид, 6-р ангид гэдэг хүүхдүүд өөрийнхөө эрүүл мэндийн талаар яг цогц ойлголттой болоод төгсгөөр ийм сайн хөтөлбөр боловсруулагдаад явж байгаа. Гэтэл хүүхэд хичээл дээрээ би энэ хоол надад эрүүл шимт хичээлтэй хоол юм байна гэдгийг одоо жишээлбэл эрүүл байхын тулд тийм ээ хичээл дээрээ тэр хичээлээ үзчихэд очоод шууд телевизээр асаалаа хүүхдийн сэрүүн байх цагаар ингээл маш гоё тийм хийцтэй шүл сасгаруулам ингээл дахиа төмөс чипс хийжүүлсэн ундаа яваад ахаар л эн чинь бид нэг цагт нэг доор ингэж төрийн бодлого Монгол улсын одоо энэ хүүхд хамгааллын бодлого явж чадахгүй байна л гэсэн үг байхгүй. Тийм учраас энэ дээр л хэвлэл мэдээллийнхэн маань илүү их одоо яг төрийн бодлоготойгоо уялдаж яг эрүүл зөв одоо тэр сайн монгол хүнийг бэлтгэхэд та нарын маань оролцоо маш их юм а гэдгийг л бид нар одоо сануулах гэж. Тэгэхээс биш бидний санамж чиг бол шинэ эрх зүйн баримт бичиг биш. Ер нь бол хүүхд хамгааллын бодлого гэж байгаа. Мөн харилцаа холбооны зохицуулах хорооноос одоо зөвшөөрлөө аваад үйл ажиллагаа явуулахдаа энэ хүү одоо хүүхдүүдийг хүүхд хамгаалах ёс зүйгүй одоо контент боловсруулахгүй байх гэдэг одоо шаардлага нөхцөлөө хүлээн зөвшөөрөөд үйл ажиллагаа явуулж байгаа л да. Тийм учраас яг заримдаа анзаардгүй ч байж магадгүй л дээ. Гэтэл өнөөдөр хүүхдүүд бидний одоо нэвтрүүлгээс юм уу энэ зар сурчлагаанаас юм уу энэ одоо энэ гаргаж байгаа нэвтрүүлж байгаа энэ бүхий л бэлтгэж байгаа зүйлсээс минь хүүхэд үзэж байгаа шүү. Хүүхэд бас хэрэглэгч шүү. Биднийг харж байгаа шүү гэдэг одоо үүднээсээ энэ дээр л илүү их ёс зүйтэй эцэг эхийн сэтгэлээр хандаасаа гэсэндээ л одоо энэ санамжчгийг байгуулсан. Тэгээд цахим орчны хувьд бол мөн одоо энэ бол бас л сая сэлэнгээ дарга хэлж байна. Хөгжингүй орнууд бол аль хэдийн одоо хууль гаргаад яаж энэ сайбер буллинг буюу энэ цахим халдлага, гэмт хэрэг энэ гадуурхлаас хүүхдүүдэд хамгаалах вэ гэдэг дээр бол
арга хэмжээ аваад эхэлчихсэн. 2 жилийн өмнө манай яам захим гадуурхалт цаашаа гээд аяныг зарлж исэн. Энэ үед бид нар хаалттай группүүд дотор хүүхдүүд бие биенийгээ яаж бүлэн хийж, яаж гадуурхаж дэрлэгдгийг одоо үндэсний хэмжээний зохион байгуулсан хүүхдүүдийн зохион бичлэгийн уралдаанаас бид нар яг бодит байдлыг сонсч байсан. За энэс үүдээд бид нар өнөөдөр иргэний боловсрол хичээлдээ одоо энэ захим орчинд хүүхдүүдтэй бие биендээ яаж хүндэтгэлтэй хандах уу, яаж соёлтой оролцох уу гэдэг тал дээр боловсрол соёлчлогоо спорт юм анхаарч байгаа. Нөгөө талаасаа багш нарын мэрэгжил дэвшлүүлэх институтэд бид нар чиглэл өгөөд одоо энэ институтээр дамжуулан мэрэгжиж байгаа багш нарт 4 цагийн одоо энэ захим орчинд хүүхд хамгаалах хичээлийг бас бид нар орж байгаа. Боловсролын салбарт бол бид нар хүүхдүүдтэй ингээд хүүхдүүдэд одоо төлөвшүүлэх, мэдлэг олгох юм бол хийж болж байна. Гэтэл хүүхэд хичээлийн танхимаас гараад телевиз үзлээ, интернетд орлоо. Ингээл тэр хүүхдийг буруу тийш нуруу татах, буруу тийш төлөвшүүлэх энэ юм чинь яваад байгаа маа. Тийм. Тэгэхээр би бас зүгээр эргэн үеийнхээ хувьд ч гэсэн ерөнхийдөө ингээд хараад ахад одоо энэ хэвлэл мэдээллийн контент ч бай, сошиал одоо мэдээллийн энэ юу ч бай. Хүүхдэд бол тэр бие махбодын одоо элдв хүчирхийлэлт өртөх нөхцөлийг бүрдүүлдэг. Дээр нэр төр халдах, тэ нэр төрөө гутаалгах ч байт юм уу. Цаашлаад нөгөө одоо мөнх мандах захирлын хэлсэн эрүүл мэндэд нөлөөлөх. Хараан муу одоо хоёрын санаа нь яах одоо юу гэдгийг одоо нойргуудах барих ингээ ядаргаанд орох нөгөө нэг бид нар ярьдаг штэ нөгөө шарадны имлэг гэж ярьдаг те тэр имлэгт тэр ядаргаанаас ямар олон хүүхдүүд хөвчээд ингээд нөгөө нэг гарах үр дагаврууд нь аюу олон болоод байна л да. Тэгэхээр энэ бүхнийг нөгөө хуулийн зохицуулалтаар л ер нь ихэнхдээ зохицуулах ёстой. Тэгээд хуулиа дагсан ямар нэгэн үйлдэлийг нийгэмд бид нар одоо аян болгож ч юм уу бүүн болгож явж ийж тэр нь одоо магадгүй олон нийтэд мэдээлэл болж үр дүнгээ хүргэх байх гэж бодож байна. Тэгэхээр хуулийн орчин ер нь өнөөдөр ямар байдгийг манай гэр бүл хүүхд залуучдын газар бас хэлэх байх гэж бодоод байна. Хууль эрх зүйн орчны удаа би сая хэлсэн хүүхд хамгааллын тухай хууль дээр заас нэг чухал заалтал байна. Тэрнээс гадна одоо салбаруудын хоорондын хамтын ажиллагааны хэвлэл мэдээллийн байгууллага ямар үүрэгтэй байх вэ? Сая санамжийн өрөөнд манай улсрлын яамд яг энэ хэвлэл мэдээллийн байгууллагатай хамтын ажиллагаа бол энэ бол хууль эрх зүйн орчинтой холбоотой бас цаашдаа биднэрт зайлшгүй шаардлагатай зүйл өгүүлж байгаа. Нэг зүйлийг л бас энд онцолж бас хэлмээр байгаа. Хууль эрх зүйн өрөөнд дээр бид нар өнөөдөр ямар зүйлийг хүсэж байна гэж нэгдүгээр эерэг мэдээллийг энэ Монголд одоо шүүлтүртэй болох асуудал тийм эерэг мэдээллийг дандаа өгдөг эерэг одоо комментиг бичдэг. Жишээ нь зарим улс оронд бол иргэд нь өөрсдөө соёлтой байгаа шүү дээ. Заавал энэ асуудлыг иргэд дөөрөө нэг өдөр болгоно нэг эерэг коммент бичдэг. Өдөр болгоно нэг эерэг мэдээллийг бие биедээ түгээдэг. Тэрнээс шууд тэр тэгсэн бай ийм гэсэн анхаарлаа хандуулдаггүй. Тэрнээс одоо өнөөдөр хамгийн их санаа зовж байгаа зүйл энэ фэйсбુક орчинд иргэн дээ тавьж байгаа нь дээ мөн үү гэдэг асуудал. Иргэн дээ биш дуу байгаа байхгүй. Тэр дээ дуу хоёрын хоорондох ялгаад л өнөөдөр хүүхдийн өмнө нэр төрийг гутаах явдал хэвлэл мэдээлэлээр замбраагаа алдсанд бид нар санаа зовж байгаа. Нөгөө талаасаа хүүхдүүд захим орчинд хамгийн их эрсдэлсгээд дөрвөн биесний агуулгын эрсдэл гэдэг нь энэ өгж байгаа мэдээллийг хүүхдүүд хараад эргэж даган дуурайх асуудал бол үнэхээр санаа зовж байгаа. Тэр тундаа би зүгээр маш олон зүйлүүд бол орхигдсон байгаа. Магадгүй тэр садар самуунтай холбоотой. Даган дуурайснаас болж гарсан яг бодит жишээ үйлдэл байна. Танаа дээр ирсэн одоо дуудлага мэдээлэл дотор ч юм уу тийм хүүхдийн тусламжийн 108 утсанд жишээ нь үргэлж нөхрөлтэй холбоотой юм байна шүү дээ. Жишээ нь фэйсбુક орчинд яаж юм гэхээр хүүхдүүд бүр багшийнхаа хажууд тий одоо жишээ нь ингээд бичлэг үзүүлэнгүүтээ би жишээ нь тэдэн лайк дарвал ингэн гэдэг жишээ нэг хүмүүс хүүхдүүд бичлэг тавингууд тэрийг нь хүүхдүүд даган дуурайгаад одоо үргэлж нөхрөлтэй холбоотой асуудал дээр би бас ингэн гэдэг ч юм уу. Нэгсэндээ тухайн зүйлийн давлгаалж байгаа зүйл нь хүүхдэд сөрөг нөлөө үзүүлж байна. Би бас нэг жишээ хэлээ. Рэп дэмбэ гэж та бүхэн мэдж байгаа тий. Одоо хүүхдүүд бас сүүлийн үед нэлээх явж байна. Тэгвэл тэр нь өөрөө хүүхдийн дандаа муу мухай хиллэг, дандаа тийм нэг хүүхдэд сөрөг нөлөө үзүүлэхээр юм байна. Тэрийг хүүхдүүд даган дуурайж байгаа. Бид нар сая бас жишг сургуулийн хөтөлбөр өрөөнд босрол хичээл эхлэхээс өмнө жишээ нь бид нар үндэсний одоо бахархал болсон одоо хөөмиг тий одоо уртын дуг сонсоход Улаанбаатар хот хүүхдүүд чинь юу гэж ярьж байгаа гэхээр тэр авсан мэдээлэл тухай би ярьж л да. Энэ бол дээр үеийн дуу гэж. Жишээ нь бид хүн тэгвэл үндэсний уламжлалаар урлагаар дамжуулж нөгөө хэвлэл мэдээлэлээр дамжуулж өвлүүлж чадах нь гэдэг асуудал хүртэл яригдж байгаа. Тийм учраас бид нар энэ хэвлэл мэдээллийг эерэг болох асуудлаар хууль эрх зүйн орчнууд бол цаашдаа бол анхаарлаа хандуулах заашгүй шаардлагатай. Сая эрх зүйн орчныг асуулаа. Ер нь бол бид хүүхд хамгааллынхаа тухай л ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр хүүхд хамгааллын хувьд бол эрх зүйн орчин бүрэн бүрдсэн. Бид нар энэ санамж бичгийг байгуулахдаа ч гэсэн Монгол улсын үндсэн хууль, соёлын тухай хууль, садар самуун явдалтай тэмцэх тухай, гэмт хэрэгтэй тэмцэх тухай, мансууруулах, эм цэцэгц нөлөөх бодисын эргэлтэнд хяналт тавих тухай, гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай, зар сурчлагын тухай гэдэг энэ олон хуулиудыг үндэслэж энэ санамж бичгийг байгуулсан байхгүй. Өнөөдөр бол хууль байхгүй учраас энэ болохгүй байгаа юм биш.
хууль журам бүх юм одоо хангалттай байна. Ганцхан энийг одоо зүгээр иргэн болгон эрх зүйн хэм хэмжээгээ мөрдөөд байгууллага болгон одоо ёс суртахуунтай, ёс зүйтэй. Ялангуяа бид нар хүмүүнлэг иргэний ардчилсан нийгэм байгуулах гээд явж байгаа улс шүү дээ. Тэгэхээр тэрий чинь хүнлэг иргэн л байгуулна шүү дээ. Хүнлэг иргэн гэж ямар хүн юм? Зөв, сайхан сэтгэлтэй, одоо зөв сайн харилцаатай, сайн хүн бэлтгэх гэдэг шүү дээ. Тийм, сайн хандлагатай, сайхан сэтгэлтэй, зөв хүн бэлтгэх гэдэг. Тэрний хажуугаар бас манай улсад чи эрүүл хүн хэрэгтэй тийм ээ. 90-ад оны үеэр бид нар одоо лангуун дээр юу ч байхгүй үед одоо сүрийн өвчний гаралт одоо тураалтай хүүхдүүд хүртэл манай улсад байсан шүү дээ. Гэтэл өнөөдөр бол өсвөр насны хүүхдүүдийн таргалалт Аазтаа бид нар нэлээд дээгүүр явж байгаа. Эрүүл мэндийн яам бол энэ дээр нэлээд сэтгэл зовоос статистик хэлэх баг. Тэгэхээр бид нар энэ хоол хүнсний аюулгүй байдал, энэ мэдээллийн аюулгүй байдал хүүхдүүдэд бид нар нөгөө зөв иргэн, эрүүл иргэн тийм ээ болгох энэ процесс дунд чинь л бид нар энэ хэвлэл мэдээллийн сөрөг нөлөөнөөс хүүхдүүдэд хамгаалах нь хамгийн бас анхаарал тавих чухал асуудал болчиход байна л да. За би эрх зүйн орчин бол бүрэн бүрцэн гэж хэлэх гээд байна тийм. Баярлалаа. Тэгэхээр одоо хэлэлцүүлгийн төгсгөлийн хэдэн минутанд бол тэгээд одоо бид яах вэ? Бидэнд ямар гарц байна? Хин хаана ямар байгууллагууд хамтарч ажиллаад бид юу хийж чадах вэ? Энэ хүүхэд мэдээллийн одоо энэ аюулгүй байдлаар хамгаалалт тийм боломжууд бидэнд байна уу? Юу хийх вэ гэдэг дээр саналаа илээ явчих гэж бодож байна. За будзаанаас эхлэе. Тэгэхээр 24 цаг байна л да. 24 цагаас нэг 6 цагийг нь хүүхэд сургууль дээр өнгөрөөж байна л да. За. Тэгээд тэнд боловсрал олох, мэдлэг авахын тулд те 18 цагийн гэртээ өнгөрөөж байгаа. Нийт одоо 80%. За унтах цагийг бас асууя. За тэгвэл нэг 50% гэж ойлгоё л да тий. Тэгэхэд боловсролынхоо тэр орчны одоо 50%-ийг гэр бүлээсээ авч байгаа ийм зүйл. Тэгэхээр гэр бүлд нь айц төгшүүртэй ийм зүйл байна нэгдүгээр. Хоёрдугаарт гэр бүлдээ тэр хэмжээ хязгааргүй интернетийг хэрэглэж байгаа ийм зүйл байгаа. Тэгэхээр 700 гаруй мянган одоо хүүхдүүд интернет хэрэглэж байна гэсэн юм судалгаа. Хүүхд залуучууд хэрэглэж байна гэсэн судалгаа байна. Тэгэхээр одоо боловсролын байгууллагын нэг ажилтан за багш гэж бодъё. За нэг хүүхдийн байгууллагын ажилтан цагдаа 3 нийлээд шөнийн 3 цагт тэр одоо хэмжээ хязгааргүй фэйсбүүкээр аялаад интернетээр аялаад байгаа цензургүй мэдээлэл аваад байгаа энэ хүмүүсийн хаалгыг тогшоод танаа хүү ингэж байна энийгээ болиулаач гэж хэлэх ёстой юм. Тэгэхээр гэр бүлд байх ёстой хүүхд хамгаалал гэдэг чинь эцэг эхчүүд хүүхдэд хамгаалах үйл ажиллагааг л яриад байгаа. Тэр эцэг эхчүүд энэ дээрээс анхаараач гэдэг зүйл. За дараагийн дугаарт одоо мэдээллийг цензургүй авч байгаа энэ асуудал дээр яг одоо төрийн байгууллага хамтын ажиллагаа гэдэг бол хамгаас чухал. Бид биеиндээ харилцан мэдээлэлээ солилцдог, бид бодлогын хүрээнд зөв зөвхөстэй ажлыг зохион байгуулалт, үр дүнтэй мэдээж үйлдэгдсэн гэмтэрхийг түргэн шуурхай одоо мөрдөн шалгадаг. Тэгээд шалтгаан нөхцөлийг арилгадаг байх хэрэгтэй. Гэмт хэрэг бол ямар нэгэн шалтгаанд хүчин зүйлтэй холбоотой байдаг. Тэгэхээр энийг арилгах хэрэгтэй. Хамтаараа бид хамтын ажиллагаагаа сайжруулж байж бид энийг цахим гэмтрийг мэдээллийн аюулгүй байдлын эсрэг гэмтрэхтэй тэмцэх юм боломжтой гэж үзэж байгаа. Тэгэхээр цагдаа дээр гараад байгаа хүүхдтэй холбоотой тэр гэмт хэргийн шалтгаан нөхцөлийг эдний дуудлагын утсан дээрээд байгаа бас тэр дуудлага мэдээллийн агуулга тэр яриад байгаа сэтэл санаа эдрийг хооронд нь холбоод магадгүй бас шинжилж үзэх юм бол ер нь асуудал нь эндээ байгаа юм шиг байна шүү гэдгийг гаргахаас тэр хамтын ажиллагаа тал дээр нь ярьж байна л да. Тийм боломж бас байгаа. За сэлэнгээ санал айлгүй. Энд дээр бол шалтгаан нөхцөлийг нь гаргаж ирж байгаа. Гэхдээ бид шалтгаан нөхцөлийг арилгаад төдийлөн бас үр дүнтэй ажлуудыг зохион байгуулж чадахгүй байна. Тэгэхээр энэ дээр л нэг хамтын ажиллагаа гэдэг зүйлийг арилгахад хэцүү байх зүгээр хэдэн хувь нэмж яах вэ гэдэг сэлэнгээ санал айлгүй. Тэгэхээр сая манай буцаан дараа маань ярьж байна. Бид нар бол яг энд сууж байгаа бүх байгууллагатай бол хамтарч ажиллаж байгаа. Цаашдаа ч хамтарч ажиллана. Хүүхд төгсөл хамгаалалт үндэсний хөтөлбөрөөр хүрэндчихсэн тий. За тэгэхээр бид хүн яг энэтэй холбоотой ямар зүйл хийж өгнө гэсэн сэтгүүлчийн асуулт бид энэ товчхон хариулт хий гэж байна. Бид хүн 2018 оны 12 дугаар сарын 3-ны өдрийн 03 тогтоолыг бол Монгол Улсын ерөнхий сайд бөгөөд хүүхдийн төлөө үндсэн зөвлөлийн тэргүүн манд гаргасан. Энэ юу вэ гэхээр байгууллага бүр эцэг эхийн зөвлөлийг ажилуулах зөвлөмж босруулсан. Бид нар сая нэг зөвлөл дээр сая ярилцлаа. Эцэг эхчүүдийн хандлагыг өөрчлөх. Эцэг эхчүүд өөрөө гэрийнхээ орчинд аюулгүй байдлыг хангах,
хүүхдүүд нөгөө аюултай байдлыг нь эзлийг нь бууруулах чиглэлээр эцэгхийн оролцоо үнэхээр чухал байна. Тийм учраас бид нар байгууллага бүр үндсэн телевиз чалгаагүй, боловсролын яам чалгаагүй бүх байгууллагууд дэргэдээ эцэгхийн зөвлөөрөө дамжуулаад яг энэтэй холбоотой мэрэгжлийн байгууллагуудын зөвлөгөө мэдээллийг харилцаалт цуглан газартаа, холбогдох газруудтай, боловсролын яамтай ч юм уу те бид хүн хамтарч өгөх зайлшгүй шаардлага байгаа учраас эцэгхийн зөвлөлийн зөвлөмжийн дагуу бид нар 2019 онд бол нэлээд олон талчдуудыг хийнэ. Тийм учраас бас эцэгхийн зөвлөө уучлаарай сэлэнгээ нэг одоо эцэгхийн зөвлөө байгуулсан байгууллага тэд байна эдэр гэсэн тоо мэдээлэл эдэр авсан юм байна. 2018 онд бид нар бол 1700 гаруй байгууллагууд эцэгхийн зөвлөлтөд ажиллаж байна гэсэн судалгаа байгаа. Одоо бол бид нар нийтдээ бүх аж ахуй нэгжүүд гэж ярьж байгаа. Бүр Эрдэнэс 5-7 гэсэн дэрдээ эцэгхийн зөвлөлтийн зөвлөлийг хэрэгжүүлэх юм үүрэгтэй. За нэгдүгürt энэ чухал бичиг баримтыг бид нар хэрэгжүүлэх зайлшгүй шаардлага байгаа. Энүүгээр дамжуулж бид нар эцэг эхчүүдийн хандлагыг өөрчлөх, ялангуяа эцэг эхчүүдэд ярилцах үед ингээд нэрээ би нэр хүүхдээ эрт тунтуулах хэрэгтэй юм байна. Нэрээ бид нар хүүхдтэйгээ харьцахдаа энийг нь шалгадаг шүү дээ. Би хүүхдээ нэрээ одоо бичлэг үзүүлдэг байхдаа заримдаа хяндаггүй. Гуглэл үздэг юм гэдэг хүүхдээ нь ямар агуулгатай вэ гэдгийг ч жишээ нь мэдэхгүй байна. Жишээ нь бид нар саяхан нэг зураг зуруллаад цэцэрлэгийн хүүхдүүдэд тэгсэн чинь Монгол гэр зурж байгаа хүүхд байхгүй. Монгол ахуйг зурж байгаа хүүхд алга шүү. Дандаа нөгөө Супермен нөгөө нэг Барби зурж байгаа байхгүй. Тэгэхээр бид хүүхдээ одоо бүр нөгөө одоо шин сая Япончууд бага насны хүүхдүүд зориулсан ёс суртахууны хичээл гэж орох гэж шүү дээ. Энэ чи оруулж байгаа багаас нь тэр монгол хүн байх, багаас нь эх орон сэтгэлгээтэй байх, багаас нь өв уламжлалын боловсролыг саяны хэлж байгаа захим сүлжээ, захим тэр хүүхдийн мэдээлэл авч байгаа суугад нь байршуулах. Тэр хүүхд тэрийг авдаг, тэр их сурвалжийг бий болох зайлшгүй шаардлага бид нарт бас тулгамдж байгаа. За Батбол санал айлж. Ер нь бол эцэгчүүдийн технологийн мэдлэгийг бол их дэвшүүлэх хэрэгтэй л дээ. Тэгэхээр зэрэг одоо жишээ нь YouTube үзүүлэлээ ч гэсэн YouTube-ийн e-kids сувгийг үзүүлдэг ч юм уу, YouTube Kids гэдэг байдаг шүү дээ. Тэгэхээр хүүхдэд зориулсан контентууд YouTube компани өөрөө дэндээ шүүлтрүүгээ явуулдаг. Тэгэхээр тэр сувгийг үзүүлж явах хэрэгтэй. Нөгөө талаас бэлтэр програмаа суулгах хэрэгтэй. Бүр болохгүй бол харилцаа холбооны зохицуулах орноос ажилладаг e-kids цэгийн рүү ороод захим орчинд те хүүхдүүдийг хэрхэн хамгаалах уу гэдэг талаар заавар сурталчилгааг авчих хэрэгтэй. Нөгөө талаас захим орчны яг хууль эрх зүйн тодорхойлох шаардлагатай л таа. Яг Монгол улсын одоо хууль эрх зүйн талаас ярих юм бол тэгэхээр зэрэг яг захим орчинд бол ганцхан хүүхдэд гэлгүүгээр ер нь бүх төрлийн контентын агуулгууд дээр зохицуулт хийх шаардлагатай байна л да. Ягаад гэвэл одоо харт амих байна, худалдаалах байна, терроризм байна, дотор самуун ингээл энэ мэдтүүдийг зохицуулахад одоо захим орчны хууль эрх зүйн орчинд тодорхойг байгаа л да. Одоо бол бид нар яг уламжлалт хуулиараа ажиллаад тэр нь жоохон удаан ингээл ажиллаад явж л байгаа тодорхой хэмжээнд. Түрүүн Баяр сайхан төрийн нарийн хэлсэн хүүхд хамгааллын чиглэлийн хууль эрх зүйн орчин бол хангалттай байгаа гэдэг. Гэтэл энэ яг сошиал буюу технологийн энэ юуг одоо хэрхэн яаж зохицуулах вэ гэдэг зохицуулалт нь бас хууль эрх зүйн орчин хэмжээндээ бол бас хангалтгүй харилцан уялдаа бас багтаа байгаа даа шүү. Монголын тодорхой хуулиудад бол одоо шин зарцуулгын тухай хууль тий садар самуунтай тэмцэх тухай хууль ч гэдэг юм уу терроризмд тэмцэх тухай хуулиуд дээр бол тодорхой заалтууд байдаг л да. Ийм сурчилсан нэмийг гаргаж болохгүй, олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр нэвтрүүлж болохгүй ч гэдэг юм уу. Тэгэхээр яг хэвлэл мэдээллийн хэрэгсэл гэдэг дээр чи яг сошиал орох юм уу орохгүй юм уу, захим орч орох юм уу орохгүй юм тодорхойг бол байдаг л да. Яг зарцуулгын тухай хуулийн 3-6-гаар дээд жүхийн нэг 10 хэдэн оны үлээд 40-р юу байдгийг тэрний дагуу л одоо шийдэгдээ явдаг. Тэгэхээр тэр мэрийг ч гэсэн наадсан санхүүл тодорхойлох шаардлагатай. За мөнх мандах зөв. Хууль бол байна. Салбар болгон тодорхой хэмжээний одоо үйл ажиллагааны зохицуулагдаад явж байна. Бодлогууд бас салбараараа байна. Жишээлбэл мэдээлэл харилцаа холбооны салбар төрөөс авч хэрэгжүүлэх бодлого байна уу байна 25 хүртэл боловсролын салбарт төрөөс авч хэрэгжүүлэх бодлого байна уу байна. Мэдээлэл харилцааны салбарт жишээлбэл 2025 он гэхэд бүх иргэдээ цахим бичиг үсгэтэн болгоно гэдэг тавьсан байж байгаа. Гэтэл яг тэр хэмжээгээрээ зөвхөн цахим гэлтгүүгээр ерөөсөө мэдээллийн бичиг үсгэтэн болгоно гэдэг тийм хөтөлбөр, тийм одоо зорилго, үйл ажиллагаанд боловсролын салбарт нь байхгүй орхигдсон байх жишээ. Тийм уялдаа холбоо дутагдж байгаа учраас энэ тэнд асуудлууд маш их зохицуулагдаагүй асуудлууд орхигдож байгаа. Жишээлбэл эцэг эхчүүдийг яах юм? Эцэг эхчүүдийг боловсруулах ёстой гэж бид нар ярьж илээ. Хүүхдүүд өнөөдөр ихэнх цагаа гэртээ өнгөрөөж байгаа мэдээллийг ихэнх цагтаа гэрээсээ интернетээс авж байгаа. Тэгэхээр эцэг эхчүүдэд маш их үүрэг хариуцлага оногдож байгаа боловч тэр эцэг эхчүүд жишээлбэл
Google Kids байгаа эсхийг яаж мэдэхгүй. Өөр одоо тэр мэдээллүүдийг яаж ялгаж салгахыг хүүхдээ яаж заах юм мэдэхгүй. Тэрийг хэн заах юм бас мэдэхгүй. Ийм асуудлууд орхигдоод байгаа учраас энэ бүх салбарын хамтын ажиллагаа салбар болгонд баримтлагдж байгаа тэр бодлогуудыг үйл ажиллагааг хооронд нь зохицуулж, уялдуулж хэрэгжүүлэх тэр үйл ажиллагааны хөтөлбөрийг бий болгосон үндэсний хэмжээний стратеги бодлого зайлшгүй шаардлагатай. Тэгээ энэ маш чухал асуудал учраас бусад улс орнуудад энийг одоо үндэсний хэмжээнд авч хэлэлцэж үндэсний хэмжээний иргэдээ хэвлэл мэдээллийн боловсралтай болгох ийм бодлого төрөөс авч хэрэгжүүлэх арга хэмжээгээ тодорхойлж байгаа. Тэр Монголд ийм зүйл байхгүй, бид нар өнөөдөр маш их ярьж байна. Гэхдээ энэ бодлого байж иж бидний өнөөдрийн яриад байгаа нөгөө хамтын ажиллагаа энэ тэнд дутагдж байгаа тэр шийдэх ёстой байгаа асуудлууд шийдэгдэх ёстой байгаа. Саяхны нэг форум болсон шүү дээ. Тэрэн дээр бол одоо хүүхэд бол эцэг эхчүүдээс давсан интернетийн энэ мэдээлэлтэй мэдлэгтэй болцсон гэдгийг бол томчууд хүлээн зөвшөөрчихсөн тий. Тэгэхээр яг энэ үед би яаж хүүхдээ хянах юм, би яаж хүүхдээ тэр одоо сайн муугийг ялгуулж ойлгуулах юм. Яг хичээлийн бол ингээд заагаад өгöd байх шиг байна тий. Тэр интернет орчны мэдлэг бол хүүхдүүдээс ингээд бүр доошо орсон болохоор их хүндрэлтэй санагдаад байгаа юм л да. Тэгэхээр та ерөн зүгээр цаашдаа бас яг одоо мөнгө мандах захирлын хэлж байгаа төрийн энэ цогц бодлого хэрэгтэй байна гэдэг шүү дээ тий үндэсний хэмжээний. Тэгэхээр магадгүй бодлого бол та байгаа гэж хэлэх байх. Зарим талаараа бол бас уялдаа холбооч гэдэг юм уу тийм ээ өөр бүр яг ийм тасралтгүй байнгын байж иж магадгүй бас нэг ажил үр дүн гардаг юм байдаг тий. Тэгэхээр энэ тал дээр тэгэхээр би түрүүн хуулиуд батлагдаад өнөөдөр хэрэгжээд явж байгаа хуулиудыг дурдлаа. Тэгэхээр төрийн бодлого гэдэг маань бидний л бодлого байхгүй. Тэгэхээр төрийн бодлогоос гадна Монгол хүн гэж байхгүй. Төр гэхээр заавал өнөөдөр яг засгийн газарт ажиллаж байгаа хэдхэн хүмүүс ерөөсөө биш тийм ээ их хурлын гишүүд биш. Бид нар аль хэдийн хууль дүрмээ баталсан. Одоо жишээлбэл түүнийг дагаад одоо журам зааврууд батлагдаад явдаг. Засгийн газраас өнгөрсөн оны 9-р сарын 5-нд цэцэрлэг сургууль цэцэрлэгийн орчинд ухаалаг гар утас сэргийлэхийг жишээлбэл хориглож जैन тийм ээ. За ингээд ярихаар хүүхдүүд гэртээ интернет хэрэглэж जैन мэдээлэл авч जैन гэж ярьж байгаа биз. Тэгэхээр боловсрал гэдэг үг орохоор зөвхөн энэ боловсрал соёлгоо спортын ямд харьяалагддаг юм ерөөсөө биш. Хүүхдээ түрүүн одоо мөнх мандах захирал хэлж штэ. Хэвлэл мэдээллийн одоо боловсралтай болгоё. Тэгэхээр тэр нь юу гэж хэлж байгаа? Мэдээллийг ялгаж таньдаг мэдлэгтэй байя. Аль мэдээлэлд цаг заваа гаргах уу, аль мэдээлэлд ач холбогдох уу, алийг даган дуурайх уу, алийг хаях уу, тийм ээ? Тэгэхээр энэ дээр эцэг эхчүүд бид одоо энд сууж байгаа байгууллагууд ялангуяа одоо насанд хүрсэн хүүхдийн өмнө үүрэг хүлээсэн хүн болгон тэр битэл фейсбુકт комент өчж байгаа сошиал орчинд өөрийгөө хянахгүй бүдүүлэг үг хэрэгжилж байгаа хүмүүнд хүртэл энэ хамаатай байхгүй. Тэгэхээр төрийн бодлого нь одоо хүүхд хамгааллын бодлогыг түрүүн нэвтрүүлэг эхлэхэд одоо будцаан уншууч хэллээ шүү дээ. 5 зүйл байна. Нэгэнд нь одоо хэвлэл мэдээлэл цахим орчинд хүүхэд хамгаалал гэж ярьж байна. Тэгэхээр төрийн бодлого нь бол байгаамаа. Би хүүхдэд зөв хүмүүжүүлээд байгаа юм. Миний хүүхэд бол энд өртөхгүй гэх юм ерөөсөө байхгүй. Юу вэ гэвэл хүүхэд чинь нийгмийн амьтан учраас гараал тэнд өртөнө. Тийм учраас бид гэр бүлдээ сургуулийн танхимдаа өнөөдөр хэвлэл мэдээллийнхаа энэ эфирээр одоо айл гэрийн хойморц очлохдоо бид үргэлж өөрсдөө үлгэрлэн дуурайлах зөвхт байдлыг хүүхдүүдэд үзүүлэх, нөлөөлөх иймэрхүү контентуудаа илүү явуулах, эргүүлээ сөрөг нөлөө үзүүлэх, эрүүл мэндэд нь, төлөвшүүлэлт нь, тийм ээ, зан аашд нь, одоо үйл хөдлөл хүн болоход нь сөрөг нөлөө үзүүлээд байгаа энэ контентуудыг одоо болио. Энэ тэртээ тэргүй анх одоо үйл ажиллагаа явуулахдаа л ийм төрлийн контентуудыг явуулахгүй гэдэг одоо тэр эрх зүйн бичиг баримтанд байж байгаа шүү дээ. Тийм учраас яг энэ тэр батлагдсан журмынхаа дагуу хууль дүрмээ биелүүлээл дээрэс нь ёс зүйтэй, дээрэс нь одоо эцэг эхийн тийм сэтгэлтэй хүүхдүүдэд хүндэлж ингэж явах юм бол өнөөдөр бас нэлээ их ажил бол зэгцрэн л дээ. За баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн нийгмийн хэлэлцүүлэг нэвтрүүлгээр бид хүүхэд мэдээллийн аюулгүй байдал гэсэн сэдвийн хүрээнд ярилцлаа. Тэгэхээр төрийн нарийн яг хэлсэн үгээр би бас нэвтрүүлгээ төгсгөхийг хүсэж байна. Яагаад гэвэл энэ мэдээллийн аюулгүй байдлаас хүүхдээ хэрвээ хамгаалъя гэвэл бид одоо зөв зохистой хэрэглээг бий болгоё гэвэл энэ үйлдэл нь эргэн тантай, эцэг эх тантай, томчууд бидэнтэй бүх хүнтэй холбоотой юм шүү гэдгийг л хүн бүр дороо ухаарч ойлгож хийж байгаа үйлдэлдээ сошиал
ертөнцид ямар нэгэн одоо комент, ямар нэгэн үйлдэл хийх гэж байгаа бол таны үйлдэл зөв үү? Ямар хэмжээний одоо ёс зүг хангаж байгаа вэ гэдэгтээ хяналттай хандаарай гэдгийг бас нэвтрүүлгийн төгсгөлд хэлхийг хүсэж байна. Ингээ өнөөдрийн манай нийгмийн хэлэлцүүлэг нэвтрүүлэгт оролцсон нийт зочдоос талархал илэрхийлье. Дараагийн нэвтрүүлгээр уулзъя. Баяр та үзэгчдээ.